За үндсэн чиглэл. Тэгэхээр эдийн засгийн байнгын хорооны дэмжээгүй саналыг конопондоо хүрхгүйгээр дэмжиж явуулах юм шиг байна. Тэгээд мэдээж хэрэг дэмжигдэнэ. Ер нь бол миний бодлоор ер нь энэ төрийн бодлогын залгамж халаа гэж ер нь байхгүй болсон юм шиг санагддаг л да. Тэгэхээр одоо бол урд нь бол байсан одоо энэ засгийн газрууд бол маш гоё нэртэй урайтай гарч ирдэг те. Иргэн бүрт хөгжлийг, шинжилгээний засгийн газар, итгэлцэл хамтын ажиллагааны өсөлт, хариуцлагын дээд ёс зүйтэй засаглал, төвлөрсөн хүчээр бүтээн байгуулалтын хүн төвтэй хөгжил гэд. Дөнгөж жил гарихны өмнө бид нар хурдтай хөгжлийн төлөөх зориг гэд энэ засгийн газрын бодлого чиглэлийг дэмжиж ингээ явсан. Тэгэхээр энэ өнгөрсөн засгийн газар бол 14 мега төслийг хэрэгжүүлнэ гэд. Энэ бол бас Монгол Ардын намын сонгуульд ялалт байгуулсан гол одоо хөтөлбөрүүд орсон гэж ойлгосон. Тэгээ энэ 14 мега төслийг бол маш их дэмжиж ийсэн. Энэ бол хурдтай хөгжилд мэдээж хувь нэмрээ оруулна гэд. Тэгэхээр одоо бол та одоо итгэл эрс шинжилэл гэсэн ийм урайтай орж ирж байгаа юм байна. Тэгэхээр бол зүгээр хувь хүн миний хувьд жишээлбэл те 14 мега төсөлд итгэж ийсэн. Тэгэхээр одоо энэ шинэ итгэлийг бий болгохын тулд яаж шинэ итгэлтэй болох юм бэ? Танай засгийн газар хүн бол одоо манай засгийн газрын мега төсөл юм а гэж та бас хэлж ийсэн. Тэгэхээр өнөөдөр нөгөө дундаж давхаргыг ядуурлыг бууруулъя, дундаж давхаргыг одоо бас нэмэгдүүлье гэдээ ингээ ярьж байгаа боловч өнөөдөр дундаж давхаргыг бүрдүүлж байгаа 50% чинь гадаад жагсаж штэ. Эмч, багш, ахмад гэх те. Тэгэхээр энэ одоо 14 мега төслийн оронд миний ойлгож байгаагаар түрүүний хэлсэн энэ одоо төрийн залгамж халаа юм шиг байгаа нь таны одоо энэ засаглалын те. Тэгэхээр энэ хүн төвтэй одоо засгийн газар гэдгээ та ямар одоо зүйлээр хэрэгжүүлэх юм бэ? Зүгээр ганцхан жишээ хэлээ л да. Алтан хувийг ерөнхий сайдын засгийн газрын үед бол маш тодорхой зүйлүүдийг хийж чадсан байдیں۔ Ийм Монголыг анх бий болгосон, дэд бүтцийн одоо 80 төсөл хэрэгжүүлж 3000 км зам харгуй барьж ийсэн, ипотекийн зээлийг 8% болгож ийсэн. За ил тод байдлын тухай хуулийг баталснараа одоо энэ төрийн худалдаа авалтыг захимжуулсан гэх мэт өөрийн нэрээр нэрлэгдэх одоо ийм ажлыг хийсэн байт юм а. Тэгэхээр таны хувьд бол дэмжлэг бас байна. Энэ одоо хүн төвтэй мега төслийг одоо хүн төвтэй болгож байгаагаа яаж хэрэгжүүлэх юм бэ? За өнөөдөр одоо энэ ахмадуудын асуудал дээр энэ аргачлал гэх түрүүн одоо ариун зай гишүүн хүнджилээ. Тэтгэврийн хуулийн 27-гийн 1-2-т зааснаар аргачлал дээр жоохон танай засгийн газар ажиллаад өгөөч. Өнөөдөр энэ тэтгэвэр авж байгаа ахмадуудын 50% нь 689 мянган төгрөгийн тэтгэвртэй. 93% нь 1.5-аас доош тэтгэвртэй байгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээ өндөр тэтгэвртэй ахмадуудын тэтгэвэр нь бол маш өндөрөөр нэмэгдэх гээд байна. Эдрийг бас буруутгах байгаа юм одоо алга байна. Гэхдээ 50% одоо бас ядуурлын шугамнаас доогуур амьдраад байна шүү дээ ахмадууд чинь. Тэгэхээр энэ дээр энэ аргачлал дээр танай засгийн газар бодтойгоор одоо бас аргачлал дээр хувь нэмрээ оруулна гэдэгт итгэж байна. Та энэ дээр бас дахиад нэг амлалтаа өгчихгүй юу? За тэгээд тодруулъя. За зөвлөе. За нэгдүгürt тэтгэврийн хувьд түрүүн бас би тодорхой хэлсэн дахин хэлье. Ер нь 689 мянган төгрөгийн тэтгэвэр авч байгаа 50%. За 1.5 сая төгрөг хүрэл авч байгаа тэтгэвэр авагчдын цалин бол 10-аас дээш хувиар нэмэгдэнэ. Тэгжиж суур тэтгэврийнхаа дийлэнх олонхийнхаа тэтгэврийг 10-аас дээш хувиар нэмэгдүүлэхээр төлөвлөж байна. Өөрөлдвөл мөнгөнд нүгээр нэмэгдүүлье гэж бид хэлсэн. Тэгэхгүй ховчиж нэмэгдэхээр их тэтгэвэр авж байгаа нь 4.5 сая төгрөгийн тэтгэвэр авдаг хүн байна жишээлбэл тэр хүн 8.6 хувиар нэмлээ гэж бодоход бараг 400 мянган төгрөг нэмэгдэнэ. 686 мянган 89 мянган төгрөгийн тэтгэвэр авч байгаа хүн бол 8.6 хувиар нэмэгдэхээр 60 мянган төгрөг ч юм байна. Тийм учраас энийг бол бид нар бага тэтгэвэр авч байгаа иргэдийн тэтгэврийг илүү нэмэгдүүлэх тийм чиглэлээр хөндлөж байгаа. Тийм аргачлал ашиглана гэж сайттай бид нар ярилцж тохирсоо. За багш нарын цалинг бол бид 26 оны эхнээс эхлээд 742 мянган төгрөгөөр суур цалинг нэмэгдүүл бас яг энтэй адилхан зарчмаар ховжилж биш. Бас өндөр цалин авдаг багш нартайгаа хааж хувь хэмжээг ахтуулахгүй нийтэд нь бол 11 сараас 2.8 сая төгрөг нэмэгдүүлж байгаа. За ингээд нийт мөнгөний хэмжээ
энийгээ дагаад цалин тэтгэврийн тэтгэмж нэмэгдсэнтэй шалтгаалаад инфляц өсөөд талхны үн чинь даабалдаж өсөд байх юм бол энэ цалин нэмсэн хэрэггүй болно. Тийм учраас эдийн засгийнхаа энэ араам төсвийн араамд байх ёстой. Бидний бодит ажил бол иргэдийнхаа дундаж давхарга эмч багш нарынхаа нийт орлогыг тэлэгтэл оршиж байгаа. Энийг өгөөжтэй эдийн засаг өрсөлдөж байгаа. Тэгээ 4 жил яриагүй мөртлөө 5 жил ерөөсөө энэ цаг мөртлөө нэг улс төрийн шалтгаантай юм шиг нэгэн зэрэг дарамж шалт үзүүл байдаг болохгүй. Харилцан учраа ойлголцоод төсөв доторх шинжилгээ хийгээд цалин хөлсөө нэмэгдүүлээд явах юм шинжилгээг ойлголцоод явж байгаа. Энийг бол манай багш эмч нарын төлөөлөл бас хүндэлтэй хандаж ойлголцоо явж байгаа. Зарим нэг ганц нэг хүмүүс бидний шалгаж тогтоосноор улс төрийн шалтгаанаар өдөөнд хүрэж байгаа асуудлууд бий. Тийм үзэгдэлтэй бол бид хатуу тэмцэх ёстой. Тэнийг ч гэсэн тогтоох ёстой. Төр гэж байгаа бол. Тэгэхгүй бол энэ чинь үр дүнд нь юмны үн тэнгис тануул нийт иргэдийн их шахах шүү дээ. 50% жагсаж байгаа гэхээс илүү жинхэнэ 50% 100% байгаа ард иргэдийн чинь энэ юмны үн далхны үн махгурлын үн дагаад тэнгис тулчих юм бол энэс хэн хойж юм? Ийм учраас энэ эдийн засгийн бодлого мөнгөний бодлоготойгоо уялдаж төсвийн бодлого чинь явах ёстой. Түүнээс За гүйцээж хэрэглээ. Түүнээс биш байгаа мөнгийг зандашдаар харамлал дараад байгаа юм байхгүй шүү дээ. Харин чинь одоо дэлхийн эдийн засаг нөөцний үнийн уналтаас шалтгаалаад төсөв чи 2.2 их найдаар тодтол гэж танлаа. Өргөө зардлыг хэмнэлээ. Ахаад 1.1 их найдаар танж гин. Маш хүнд үед бид энэ зорилтыг хэрэгжүүлж байна. Тэгтэл нөөцний үн одоохоос 3 дахин үнэтэй байх үед 2 дахин үнэтэй байх үед энэ шаардлагатай байж агсаж явахгүй ажил хийж явахгүй байсан гэдэг асуудлыг зүй ёсоор бас иргэд тавьж байна. Өмнө одоо энэ зорилтуудаа хэрэгжүүлж явахгүй байсан. Яагаад яг юм улс төрийн эзэгтэй үед энэ зэрэг дарамт шалт үзүүлж байгаа юм шиг юм тал талаас нь бензин шатхууны асуудал дээр ч гэсэн тэр зориуд хөөрөгдөд паник үүсгээд саяны өнгөрсөн сар бол өдөр болгон биднүүсийг юм сорилт шантаажаар шахаж байгаа юм шиг жилүүд бол бид дор бүрд нь асуудлаа шийдэж